Сайн мэцэнэр хүмүүстээ та бүхэн шинэ 7 өдрийн мэдээг хүргэе. TV-ээр телевизээс бэлтгэрүүд өнөөдөр мэдээллийн хөтөлбөр эхлээд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ариун Зул мэдээллийг танилцуулна. Одоо та бүхэн өнөөдөр үзүүлэх мэдээллийн заримыг танилцуулъя. Улсын хурлын гишүүн Батцаандан Аяр сайхан Нямбатар оюун эрдэнэ болноор мэдээлэлээ. Тэд энэ инх болтыг чөлөөт хуулийн төслөөр хурдан бодлохгүй инх болтын гэрийн гадаа очиж жагсна гэж мэдгдсэн юм. Нийт эзэмшлийн талбай төлбөртэй машины зогсоол байгуулахдаа хотоос зөвшөөрөл авдаг. Гэвч зөвшөөрөлгүй байгуулсан ч торгуулаа төлөөд яваад байхад ч ашигтай учраас зөвшөөрөл авах сонирхол байдаг байна. Орон даяар цэргийн бүртгэл явагдаж байна. Бүртгэл дуусахад 7 хоног үлдээд байна. Харин бүртгүүлэх ёстой хүмүүсийн 53% нь бүртгэл хамрагдсан байгаа юм а. Энэ онд ипотекэд Монгол улс өнгөрсөн онтой харьцуулбал 200 тэрбумаар илүү төсөв төлөвлөд байгаа нь иргэдийн дунд ихээхэн хүлээлт бий болгосон билээ. Харин хязгаарнаас ипотекийн зээл эхлэх нь тодорхойгүй байсан юм а. Эдгээр бол өмсөд мэдээллийн дэлгэрэнгүй өнөөдөр мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Сангийн сайд Хөтөлбөр 2018 оны төсвийн гүйцэтгэл болон 2019 оны төсөв мөн нэмэгдсэн үртгэлийн албан татварын буцаан олголтын талаар өнөөдөр мэдээллээ. Монгол улсын нэгдсэн төсвийн орлого түүхэндээ анх удаа 10 их наядыг давж батлагдсан төсөвтэй харьцуулахад нэгдсэн төсвийн орлого 25% нэмэгдсэн үзүүлэлт гарчээ. 2010 оноос хойш Монгол улсын төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл анх удаа ашигтай гарчээ. Төсвийн орлого 2 их 80 төгрөгөөр давж биелсэн байна. Үүнээс 670 тэрбум нь уул уурхаагаас 1.3 их 80 нь бусад салбараас орж иржээ. Энэ нь хөрөнгө оруулалт өссөн, аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа идэвхжсэн, төсвийн сахилга баатыг чанд баримталж тодтгол хийгээгүй, зээлжих зэрэглэл нэмэгдсэн зэрэгтэй холбоотой гэж сангийн яам үзжээ. Нүүрсний экспорт нэмэгдсэн учраас орлого нэмэгдэж байгаа гэдэг зүйл бол биш. Зөвхөн зис нүүрсний экспорт нэмэгдсэнтэй холбогдуулаад төсвийн орлого 670 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн болвол бусд нь цэвэр эдийн засгийн идэвхжил одоо явагдсантай холбоотойгоор эдийн засгийн өсөлттэй холбоотойгоор хөрөнгө оруулалт нэмэгдсэнтэй холбоотойгоор аж ахуйн нэгжүүдийн эдийн засагт түүний дотор засгийн газраас явуулж байгаа бодлогод итгэсэн итгэл нэмэгдэж байгаа учраас үлдсэндээ төсвийн орлого нэмэгдэж байгаа. Тэгэхээр уул уурхайн экспорт нэмэгдснээс нэмэгдэж орж ирж байгаа орлого нь 30 гаруй хувьтай. Үлдсэн 70% нь цэвэр эдийн засгийн өсөлттэй холбоотойгоор бий болсон орлогоо гэдгийг би та бүхэнд хэлье гэж бодсон юм аа. Цаашдаа төсвийн сахилга бат сайтай татвар төлөгчдийн мөнгийг хамгийн оновчтой үр ашигтай хэлбэрээр зарцуулаад явах юм бол Монгол улсын төсөв эрүүл үр шир багтаа эдийн засгийн өсөлт өндөр татвар төлөгчдийн мөнгийг ард иргэд өртөн зориулах энэ боломжууд бол нэмэгдэхээр байна гэдгийг хэлье. 2018 онд 600 гаруй мянган хүн 78 тэрбум төгрөгийн нэмэгдсэн үртгийн албан татварын буцаан олголтоо авч ирсэн юм а. Тэгвэл ойрын өдрүүдэд 808 мянган хүнд 120 тэрбум төгрөгийг буцаан олгохоор төлөвлөж байна. Буцаан олголт ойрын 2-оос 3-7 хоногт иргэдийн дансанд орно гэлээ. Ойрын 2-3-7 хоногийн дотор одоо нөөтийн буцаан олголт улс орон дээр олгогдно. Ингэхэд нөөтийн буцаан олголтыг түрүүн 600 гаруй мянган хүн авч ирсэн бол одоо энэ жил 808 мянган хүн авахаар байна. 78 тэрбум төгрөгийг одоо буцаан олголтоор авч ирсэн бол одоо бидний тооцоогоор яг өнөөдрийн гаргацсан байгаа тооцоогоор бол 120 тэрбум төгрөгийг ард иргэд буцаан олголтоор авч байна. Авахаар болсон гэсэн. Яг энэ дээрээс л үцхэд үндсэндээ буцаан олголтын хэмжээ 40 тэрбум төгрөг буюу 40% нэмэгдсэн байж байгаа. Энэ бас эдийн засгийн идэвхжил явагцсан гэдгийг бол харуулж байна гэдгийг хэлье. Нэмэгдсэн үртгийн албан татварын буцаан олголттой холбоотойгоор арилжааны 2 банк зээл олгож байна. Үүнийг хууль бус сангийн яам удаадаараа хориглосон. Гэтэл татварын байгууллага арилжааны банктай хамтран ажилласан. Тиймээс татварын ерхий газрын даргыг ажлаас нь чөлөөлөх асуудалч яригдж байгаа тухай мэдээллээ. Нэмэгдсэн үртгийн албан татварын бүртгэлийн мэдээлэл алдаатай эсвэл буруу оруулсан 22 мянган иргэд байгаа юм а. Тиймээс энэ сарын 22-ны дотор баримт цэгийн мэн цахим хаягт хандаж дансны дугаар хувийн мэдээлэл баталгаажуулж засвал нэмэгдсэн үртгийн албан татварын буцаан олголт орох юм байна. Өнөөдөр улсын хурлын гишүүн Баасанхүү мэдээлэл хэлээ. Түүний хийсэн судалгаагаар 100 наснаас дээш 100 хүрэхгүй ахмад хашаанд амьдардаг юм байна. Тэр хүмүүст цагаан сарын байрыг тохиолдуулан байр өгөх саналыг Монгол Улсын ерөнхийлөгчид хүргүүлсэн байна.
Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга ерөнхийлөгчөд өрсөлдөхдөө сүүлийн хөзөр болгож иргэдийн үрийг тэглэн гэсэн ам өгсөн байдаг. Түүнийг Баасанхүү гишүүн сануулсаар ирсэн. Энэ удаач цагаан сарын баярыг тохиолдуулан 100-аас дээш настай хашаанд амьдардаг өндөр наснуудад ерөнхийлөгчийг байр өгөхийг уриалсан популист хүсэл тавьснаа мэдээллээ. Түүнчлэн ипотекийн зээл болон банкны зээлийг бууруулах хүсэлтийг ерөнхий сайд болон Монгол банкнд уламжилжээ. Мөн шинэ манангаар хуучин мананг солиход оролцохгүй гэдгээ дахин хэллээ. Улсын их хурлын 40 гишүүн гэж яриад байгаа. Үгүй ажиллаа хийгээч. Хуулийн байгууллага хэнийг шалгах, хэнийг шалгахгүй мэдэх ёстой. Тэр бол хуулийн байгууллагын асуудал. Шалгахгүй байгаа бол тэр хуулийн байгууллагын хүнийг чөлөөлөх, тэдэн сарын тэдэнд өгсөн гэсэн гэдэг асуудлаа тавиад явах ёстой. Тэгэхээр би бол ямар байцуудад энэ манан бүлэглэл хуучин манан, шинэ манантайгаа зодлоосж байгаа зодооны аль нь ч орохгүй. Бүлэглэлүүдийн талд ороод хулгайчаа дамжуулж хувьсгал хийдгүү маа. Хулгайч гэдэг нь би тодорхой яриад байгаа шүү дээ. Би тодорхой яриад байгаа. Тийм учраас өнөөдөр энэ хэрүүл нь бол утгагүй ард түмнээ туйлдуулахаар би явахгүй. Одоо тэртээ дэргүй олуулаа өөрчлөлтийг хийх цаг гарах байхаа гэж бодож байна. Баярлалаа. Халамжийн холбогдох хуулиар өндөр наснуудыг эрсдлээс багж болов хамгаалах зорилгоор тэтгэврийн зээлийг олгохдоо тэтгэврийн 30%-ийг өөрт нь үлдээдэг. Энэ удаа зөвхөн цагаан сарын үед тэтгэврийн зээлийг 100%-аар олгох асуудлыг Хөтөлбөр нийгмийн халамжийн сайдад гишүүн тавьжээ. Ийм арга хэмжээ авч байгаагийн шалтгааныг хүмүүсийн хэцүү амьдралтай холбон тайлбарлаж байна. Гишүүдээс ганц нэг настай иргэдийн амьдрал тэр дундаа ач зээгийн оюутан болсны төлбөр, ажилгүй ам бүлэд хижээх, ипотекийн зээлээр байр авч байгаа хүүхдтэй нэмэр болох гэх мэтээр насны эцэст хүүхдийнхээ төлөө явж бас болоогүй хүний өмнө нүүр улаахгүйгээр цагаан сарын баяраа тэмдэглэх санаатай байгаа ахмад наснуудын хүслийг дээш нь дамжуулснаа гишүүн ингэж мэдээллээ. Энэ үеэр мөн Монгол Ардын намын санхүүжилтэд шалгалт хийгдэж байгаа тул Монгол Улсын эрүүгийн хуульд заасны дагуу хамтран ажиллах гэрээг альбагтай тэмцэх газартаа хийж албан тушаал авсан тухайга эсвэл авахар мөнгө төлсөн тухайга мэдэгдэж ялнаас мултрахыг гишүүн уриалсан юм. Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг хуралдаж хэлэлцсэн асуудлын талаар мэдээлэлээ. Бүлэг элчин сайд нартай холбоотой асуудал болон ерөнхийлөгчийн өргөн барьсан сүүлийн хуулийн төслийн талаар хэлэлцэж шийдвэр гаргасан байна. Өнгөрсөн жил Австрали, Тайланд бүгд найрамдах Солонгос улсад суух элчин сайд нарыг улсын хуралтай зөвшөлдсөн. Гэвч хурц тэнгэр чимгүүн дээр гэдэг хүмүүстэй холбоотой асуудал жил гаруй саатсан. Тиймээс төрийн ажилд гацаад байна гэж үзэн гадаад харилцааны сайд энэ гурван хүнийг буцааж татах нь зүйтэй гэсэн санал тавьжээ. Үүнийг бүлгийн гишүүд хэлэлцээд буцааж татах нь зүйтэй. Энэ гурван элчин сайдын асуудлыг яаралтай шийдэх ёстой гэж үзсэн байна. Австрали улсад Тайландд бүгдээр Солонгос улсад суух элчин сайд нарыг улсын хурлд зөвшөлдөж явсан. Тэнгэр, чингүүн дээр хурц гэдэг хүмүүс эдгээр хүмүүстэй холбоотой асуудал жил гараас хаатж байгаа томилгоо хийгдэхгүй. Жил гараас хаатж байгаа. Энэ дөрвийн шалтгаан шалтгаан байгаа. Энтэй холбогдуулаад газар харилцааны сайд энэ гурван хүнийг буцааж татах нь зүйтэй байна. Төрийн ажил гацаад байна. Тухайн улс орнд хийгдэх ажлууд хойшлуулж байна гэдэг ийм санал тавьсан. За энийг ер нь бүлгийн гишүүд хэлэлцээд зүйтэй юм аа. Ер нь цаашдаа энэ гурван улсын элчин сайдтай холбоотой асуудлыг ажиллахаар хурдан шийдвэрлэх шаардлагатай гадаад харилцааны сайдын чиглэлээр ерөнхийлөгч болон бус бүхтдээ ажиллах шаардлагатай байна гэж ингэж үзсэн. Монгол Улсын ерөнхийлөгчийн өргөн мэдүүлсэн улсын хурлын дэгийн тухай болон улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг энэ 7 хоногт багтааж энэ хуулийг батлах нь зүйтэй гэж үзэж байгаа юм байна. Пүрэв гарагт анхны хилцүүлэг хийгдэн, Баасан гарагт 2 дахь хилцүүлгийг хийж батлана. Ингэснээр их болд улсын хурлын даргаас чөлөөлөгдөх асуудал төгсгөлдөө очно. Улсын хурлын дараагийн даргын асуудлыг энэ удаа бүлгээр яриаггүй нь ойлгомжтой. Ярих цаг нь хараахан болоогүй гэж бүлгийн дарга тайлбар өглөө. Улсын хурлын ажил жигдэрсэн гэж Монгол Ардын намын бүлэг онцолж байна. Улсын хурлын харчилсан намын бүлэг хуваарийн дагуу өнөөдөр хуралдах ёстой за байсан ч ирсэн хүрээг уучлаас хойшлуулсан байгаа юм. Харчилсан намын зүгээс улсын хурал өөрөө тарах шийдвэр гаргах тухай, ээлжид бус сонгуульд товлон зарлах тухай тогтоолын төслийг өнгөрсөн 7 хоногт наачилж гишүүдийн гарын үсгийг цуглуулж байгаа юм. Тогтоолын төсөлд Эрдэнэбат, Эрдэнэ, Мураад, Нарантуяа, Пүрэвдорч, Наранхуу, Санжимиту, Мөнхбат, Номтой 2, Бат Эрдэнэ, Хаян Хэрваа, Нямбатар нарын 12 гишүүн гарын үсэг зураатай байгаа юм.
Улсын хурлын гишүүн Батцаандан, Аюур сайхан Нямбатар, Оюун Эрдэнэ болдноор цаг үеийн асуудлаар мэдээлэл хийлээ. Хэдийгээр улсын хурлын энэ 7 хоногийн нэгдсэн хуралдаанаар энх хурлыг улсын хурлын даргаас чөлөөлөх тухай Монгол Ардын намын бүлэг шийдснээ мэдэгдээд байгаач хурал зарлагсад 2-7 хоногт багтаан улсын хурлын дарга энх хурлыг огцруулах хуулийн төслийг батлуулна гэж байгаа юм а. Улсын хурлын даргаыг огцруулах тогтоолын төслийг улсын хурлын даргын зөвлөл энэ 7 хоногт хэлэлцэх асуудлын дарааллын 7 дугаарт оруулж хойшлуулжээ. Хэрэв хуулийн төслийг хэлэлцэхгүй зориуд цаг авсан үйлдэл хийвэл энх хурлыг огцруулахын төлөө гэрийнх нь гадна буюу Их Тэнгэрийн аманд жагсна гэж нэр бүхий гишүүд мэдэгдлээ. Тэд онцгой дэгээр энэ хуулийн төслийг хамгийн ихэнд буюу энэ 7 хоногийн мигмар гарагт хэлэлцэх саналыг тавьсан байна. За энэ 7 хоногт бол Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар нэгдүгээр хэлэлцүүлэг нь хийгдэн үүний дараагаар төрийн байгуулалтын байнгын ороо дахиж нэг удаа хуралдах ийм учиртай байгаа эцсийн хэлэлцүүлэг нь хийгдэн үүний дараагаар энэ 7 хоногт энэ хууль бол чуулганы нэгдсэн хуралдаанаар эцсийн хэлэлцүүлэг нь хийгдэж батлагдана. За батлагдангууд нь одоо нэр бүхий 40 гишүүн гарын үсгээ зураад төсөл дээр гарын үсгээ зураад ингээ улсын хурлын даргаыг огцруулах энэ одоо тогтоолын төслийг шинэ хуулийн уялдаж бэлдсэн байгаа төсөл хэлбэрээр цаа дотор байх юм бол бид одоо эсэргүүцлийн гэрүүд бэлэн байгаа. Эсэргүүцлийн дараагийн үе шатанд одоо орох бэлтгэл ажлыг хангасан байгаа. Жагсаал цуглааныг дараагийн удаа төв талбай дээр хийх жагсагчид иргэний нийгмийн байгууллагууд бол энэ одоо улсын хурлын даргын өөрийнх нь амьдардаг газар буюу Их Тэнгэрийн амд одоо жагсаал цуглаан суулт өсөглөнгөө хийх ийм саналыг дэвшүүлж байгаа. Болд гишүүн Батцаандан гишүүн 2 ардчилсан намын бүлгээс гарсан учраас ардчилсан намын бүлэг албан ёсоор бүлэггүй болсон байна. Бүлгийг улсын хурлын дарга улсын хурлын чуулган дээр бүлэггүй болсныг зарснаар бүлэг тардаг. Гэтэл өнөөдрийн хүртэл их хурлын дарга их болд ардчилсан намын бүлгийг тарсан тооцохгүй ардчилсан намын бүлгээр завсарлага авахулж асуудлыг улам хойшлуулж сунжруулж байгаа. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн барьсан хуулийг батлагдах хүртэл нэг гомбын их болдыг огцрох хүртэл уул уурхайн баялаг ордуудаа ард түмэндээ эргүүлэн авах хүртэл шудраг бусын хонгилыг нураах хүртэл манан бүлгэлийн эсрэг тэмцэл үргэлжилнэ. Улсын хурлын дарга энх болд буулт хийж төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд орж ирсэн учраас тэд энэ пүрэв гарагт хийх жагсаалаа дараагийн 7 хоногт болгожээ. Мөн түүнийг төрийн байгуулалтын байнгын хороонд хуралдаанд орж ирэн эрс бүрдсэн учраас түүний өрөөнд болсон үйл явдлалд уучлалт хүссэн. Тэрнээс тохиролцоо хийгдээгүй гэж улсын хурлын гишүүн Оюун Эрдэнэ хэллээ. Тэгэхээр одоо бол их бол дарга огцорноо. Энэ минутэ цаг ажиллаад эхэлсэн. Энэ дээдлэн нэг 14 хоногийн хугацаа үлдсэн үгүй юу? Ийм асуудал болно. За хэрвээ энээс одоо цаашаа явах юм бол энэ үннээсээ тэнэгтэл болж хувирнаа. За тийм учраас би төрийн байгуулалтын байнгын орон дээр одоо их бол дарга өөрөө орж ирсэн гэж би ойлгож байгаа. Тэгж ирж хүснэ шүү дээ. Та бүхэн тэр шөнийн хуралдааныг харсан баг. Тэр үйлдэлийг нь хараад би өрөөнд дотор нь болсон тэр үйлдэлтэй өөчлөлт гуйсан юм аа. Энийг одоо бас янз бүрээр мушгиж тайлбарлаж авсан. Хизээч мантай би эвдэхгүй. Энэ үзэл санаанаас хизээч би буцахгүй. Тэдний хийсэн жагсаалаас үүдэж үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж, улсын хурлын даргаыг чөлөөлөх, огцруулах хуулийн заалт бүхий хуулийн төслийг дэмжиж байгаа гэсэн байр суурь. Чуулган байнгын хороогоор гаргасан шийдвэр манан бүлгийг нураах, улсын хурлын даргаыг чөлөөлөх асуудал ахицтай байна гэж үзэж байна. Энх болдыг 14 хоногийн дотор огцруулаа зогсохгүй цаашид шудраг бус зүйлийн эсрэг тэмцэж, жидүүчид болон Монгол банк, хөгжлийн банк гэх мэт асуудлуудад анхаарал хандуулж тэмцэнэ гэсэн юм а. Улсын хурлын гишүүн Мөнхбат өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлэлээ. Мэдээллийн ихэнх тэрээр улсын хурлын нэр бүхий гишүүд болох Оюун Эрдэнэ Батцаандан мөн болд Аюур сайхан нарын гишүүд өнөөдөр мэдээлэл хийсэн. Тэдний зүгээс жагсаал зохион байгуулалтаа хэлж байсан үг үйлдэлээс уучлалт гуйсан. Энэ бүхэнтэй миний нэр холбогдож байгаа учраас бодит мэдээлэл өгөх хүсэж байна. Өнгөрсөн баасан гаригийн орой төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаан болсон. Гурлын эхэнд эрс хүрэхгүй байсан учраас байнгын хорооны дарга намайг хуралдаа сууж асуудлаа нэг талдаа гаргахыг хүссэн гэсэн юм а. Оюун Эрдэнэ Батцаандан болд Аюур сайхан нарын гишүүдийн зүгээс ерөнхийлөгчөөс өргөн барьсан улсын хурлын тухай болон дэгийн тухай хуулиудыг хэлэлцэж эх 7 хоногтоо батлаад явах нь зүйтэй гэдэг саналыг тавьжээ. Хурлын дарга ялангуяа жагсаал хийсэн нөхдүүд ийм санал гаргаж байгаа учраас тун талархалтай хүлээн авчээ.
Харин төрийн байгуулалтын байнгын хорооны албан ёсны хурлын дараа гишүүд уучлалт гуйсан явдал болсон байна. За төрийн байгуулалтын байнгын хорооны эрс бүрдэж энэ асуудлыг хэлэлцсэн. Тэгээ төрийн байгуулалтын байнгын хорооны албан ёсны протокол дээр энэ 7 хоногийн пүрэв гарагийн хэлцэх асуудлын ихнийхт энэ хуулийг оруулж хэлэлцье. За тэгээд төрийн байгуулалтын байнгын хорог 4 дахь дахиж оролдуулъя. 5 дахь өдрийн хэлцэх асуудлын ихний жагсаалтанд ихний 1-2-т нь энэ хуулийг оруулж ингээд батлая. Ингээд энэ хууль нь батлагдчих юм бол хуулийн гарц гаргалгаанууд гарчих юм бол хуулийн дагуу улсын хурлын даргуул энэ хуулийн дагуу ажиллаа төрлөө өгөх энэ асуудлыг хуулийн дагуу ярихад бол надад бол татгалзаадах зүйл алгаа гэсэн ийм л зүйл болсон. Нэр бүхий 4 улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдааны үеэр улсын хурлын чуулганаар ерөнхийлөгчийн хуулийн төслийг хэлэлцэнэ гэж ярилцсан ч хэлэлцэх асуудлын 7 дугаарт оруулсан гэсэн мэдээлэл өгсөн. Гэтэл төрийн байгуулалтын байнгын хороо тухайн өдрийн орой хуралдсан учраас хэлэлцэх асуудлын 7 дугаарт байгаа асуудлыг эхний хэлэлцэх асуудал болгоод явна гэдгийг тухайн оройн төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдааны үеэр ярилцсан тухайн Мөнхбат гишүүн тодтогч аюур сайхан гишүүний долоод бичсэн учраас хэмээн хийсэн хэвлэлийн хуралд эрхэлсэн аюур сайхан гишүүний үгийг үгүйсгэсэн юм. Мөн хаян хэрмаг улсын хурлын дарга номтой баярыг сайд болохгүй бол хуулийг чинь дэмжихгүй гэсэн гэдэг зүйлийг ярьсан нөгөө дөрвийн мэдээллийг ч үгүйсгэж байна. Төрийн байгуулалтын байнгын хорооны эрсийг бүрдүүлэхгүй гэж ярьсан. Тийм учраас аргагүй ирэхэд уучлал гуйсан гэсэн утгатай юм ярьж ийлээ. Энэ бол таш ор тас худлаа мэдээлэл шүү. Бүх процесс протоколыг та бүхэн төрийн байгуулалтын байнгын хорооны хурлын протоколыг аваад үзээрэй. Төрийн байгуулалтын байнгын хороон дээр суусан тэр улсын хурлын бусад 10-аад гишүүн байж байгаа, ажилчид байж байгаа. За мөн лүндэж анцсан дарга бүх үннийг мэдэж байгаа. Тийм учраас бол ийм худлаа ташаал мэдээлэл бас өгөх нь бол утгагүй юмаа гэдэг үүднээс би энэ залруулгыг хийж байгаа. Энэ гишүүдийн мэдээлэл дээр бас нэг зүйлийг худлаа ярьсан нь бол за алуун тушаалын тохироо 8 яригдж байгаа юм байна. Хаян хэрмаг улсын хурлын дарга болгоно гэж тохирсон. Номтой баярыг сайд болгоно гэж тохирсон. Ийм тохироо хийгдсэн байна гэдэг ийм зүйлийг ярьсан. Тэгэхээр Монгол ардын нам ер нь өнөөдөр үүсэж байгаа асуудалдаа бас үнэлэлт дүгнэлт өгье. Энэ төрийн ажлыг гацаад хийгнээс гаргая. Нам дотор ив нэгдэл зөвшөлтсөл ойлголцлыг бий болгоё. Цаашаа энэ Монгол улсын эрх ашиг гэж байна. Монгол төрийн эрх ашиг мөн чанар гэж байна. Монголын ард түмний иргэн сонгогчдын өгсөн итгэл сонголт гэж байна. Итгэл байна. Тийм учраас бол энэ ардын нам бол уучраа бас нэг ойлголцъя гэдэг юм руу явж байгаа нь үнэн. Энэ дээр бол алуун тушаалын 8 тэр хэн нэгэн хүний ийм сайд болгоё, энэ нэгэн хүний ийм их хурлын дарга болгоё гэж тохирсон нэг ч тохироо хийгдээгүй гэдгийг би хариуцлагатайгаар хэлье. Харин сайд болох улсын хурлын дарга болох хүсэлтэй хүн ийм яриа гаргаж байж магадгүй гэдгийг ч тэр үгүйсэхгүй байна. Гэвч тэрээр Монгол ардын нам ерөн дотроо албан тушаалын тохироо хийгээгүй гэж байгаа. Нам дотроо ойлголцох хичээл зүтгэл гаргаж байгаа ч хэрвээ энэ бүхэн талаар болох бол цаашдаа улсын хурл өөрсдөө тарж ард түмнэрээ дүнгээ тавиулах нь зүйтэй гэж бодож байгаагаа ч хэлж байна. Нам дотроо ярьсан зүйлээ олонний өмнө гарахдаа эсэргээр ярьж уснаас хуурай гарах арга хайж байна гэж Мөнхбат нөгөө 4 гишүүний үг үйлдэлийг дүгнэж байна. 7 хоногийн ажлын сүүлийн орой эхэлж шүнд үл хугаслан хуралдсан улсын хурал жижигхэн гишүүдийнхээ бүрэн эрхийг төтгөлзүүлсэнгүй авч үзлээ. За бүлэглэн хийсэн луйра бүлэглэн хамгааллаа. Хэрвээ энэ хэрэг бүр дээрээс хамгаалагддаг байсан бол 60 тэрбум манан эм их болдыг огцруулах гэх мэт тавилттай жүжиг болохгүй байсан юм а. Нэгэн зүйл тун ойлгомжтой болсон жидүү бол зохион байгуулалтаа хийгдсэн луйрын арга хэмжээ. Үүнийг улсын хурлын байнгын хороодын хуралдаан цаашлаад улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаан бүрэн нотолж байна. Жидүүгийн хөнгөлтэй зээлийг дээрээс нүгсэн даалгаврын хүрээнд гишүүдэд зохион байгуулалтаагаар олгосон учраас гишүүд айхгүй байна. Даргал ийм үүрэг өгч өөрийгөө хүрээлүүлэх гэсэн учраас гишүүд дуртай дургүй авсан. Үүнийг ч аас өгөхөд гишүүн хэлээд байсан билээ. Тэрээр баг хурал дээр ийм юм болно гэж хэлэхгүй яасан юм. Би авахгүй байх байсан гэжээ. Энэ бол маш ноцтой хэрэг. Бүлэглэн татвар төлөгчдийн мөнгөөр ерөнхий сайдын гишүүдийг хахуйлцсан. Бүх гишүүд үүнийг нуун дарагдуулсан. Татвар төлөгчдийн мөнгийг авахын тулд хуурамч баримт бүрдүүлэх барьцаагүй байх ч хамаагүй болсон. Бүрэн эрхийн баталгаа болсон Албан бланкын луйрын төлөө ашигласан. Хэрв ганц гишүүн ийм асуудалд дангаараа орооцолцсон бол бүрэн эрхээ өгөх хэмжээнд гишүүд шудраг царайлах байлаа. Гэвч энэ удаа олуула бүлэглэн зохион байгуулалтаа хийсэн хэрэг учраас нэг л бүрэн эрхээс түтгэлзүүл бусадтайгаа барьцаад унах аюултай. Тэгээд ч энэ 4 гишүүнийг бүрэн эрхээс түтгэлзүүлбэл цаашлаад энэ тоо хамгийн багадаа 30 хүрнэ. Энэ бол улсын хурл чадамжгүй болж тарах хэмжээнд хүрэх тоо. Тиймээс улсын хурлын гишүүд ичих нүүргүүгээр бие биенээ хаацаалж гишүүдийг авч үлдлээ. Инкээс өөр арга зам үнэндээ тэдэнд байсангүй.
Нөгөө хагаралдаад байгаа 2 фракц харин үүн дээр нэгдлээ. 4 гишүүний 3 нь хүрээс үхийн талд гарын үсэг зурсан. Харин нөгөө үлдсэн нь инх болдын талд гих. Харин Монгол Ардын нам яг жидүүгийн асуудлаар нэгдлээ. Нэг нам гэдгээ саналаа. Монгол Ардын нам дүнэндээ шудраг явдал алга. Хаа очиж ардсан нам шудраг бус гишүүдээ байн арга хэмжээ авахулж ирсэн. Казиногийн хэрэгээс эхлээд нүүрсний ганц үхээр дараалаад. Гэтэл Монгол Ардын нам талцсан мэд царайлж, засгийн газар юу ч хийхгүй байгааг л хаацалж амжлаа. Жидүүчдийг ч хамгаалж улсын хурал зүгээр л алга болчих байсныг зогсоож чадлаа. Дахин сануулъя. Дамбочор огт барьцаагүй зээл авсан. Хувьдаа хийсэн өрөө төлөх гэж махын эцгийн хуурамч төсөл бичиж хувилдсан. Энэ бол инх болд. Харин Султан гишүүний хүүгийн компани жижиг дунд үйлдвэрлэлийн зээл авах хэмжээний жижиг биш, харин ч бүр том. Гишүүд улсын хуралд суухын тулд компаниудаа шилжүүлдэг. Тэгээд ундармаа шилжүүлсэн ч гэлээ өөрийн компанид зээл авч өгчээ. Гэхдээ 3 дугаар зэрэглийн зээл. Хүрээс өгөхөд ойрон 1 тэрбум 200 саяын хөнгөлтэй зээл. Энэ бол 1-р зэрэглэл. 2 дугаар зэрэглийн зээл бол 950 саяын. Харин 3 дугаар зэрэглийнх бол 500 сая. Саяын дөрвөөс ундрмаа 3 дугаар зэрэглэлд багтаж байгаа юм а. Гэхдээ 950 саяар хуваарлцсан л мөнгө байл шүү дээ. Харахаар албан тушаалын зэндаагаар жоохон том албан тушаалтаа тэрбум 300, тэрбум 200 сая. Дунд зэргийн нөхдүүд нь болохоор 950 арай жижиг гарууд нь болохоор 500 сая тий. Гэхдээ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн чинь төсөл боловсруулахад хүн янз бүрийн дүнтэй төсөл боловсруулна шүү дээ. 100 сая ч байж болно, 88 сая ч байж болно, эсвэл 99 сая ч байж болно. Яхаараа ижилхэн 950 саяын төсөл байдгийг. Яхаараа ижилхэн тэрбум 200, тэрбум 300 сая төгрөгийн төсөл байдгийг. И чи улаан цаан зохион байгуулалттай гэмт хэрэг ба шүү дээ. Өнөөдөр хөрөлс сүх ерөнхий сайдын төрсөн дүүн 1.3 тэрбумын зээл авсан нь үнэн шүү дээ. Тэ? Өөрөө ч зээл авсан. Тэгээд дээр нь өөрийнх нь кабинетийн сайдууд энэ жидүүгээс лөөр хийсэн үнэн шүү дээ. Тэгээ одоо гишүүд нь хүртэл лөөр хийсэн. Одоо өнөөдөр энэ жидүүг зохион байгуулалтаар хамгаалаад бусд нь түүнээс дээгүр зэрэглийн зээлд хамрагдахаар хүрэлсэхүүд илүү гавьяатай нь эндээс харагдана. Гэхдээ үлдээсэн шалтгаанаа ганцуудаа дуутахаар ирдэг гэжээ. Гэтэл жирийн иргэд байсан бол байцаагчийн үүдийг мөнхийн сахиастай. Эрхэм гишүүн учраас ганцуудаа дуудсан бололтой. Харин жирийн хамгаалтгүй иргэн бол өдийд хэд дуудагдаад бүтэн өдөр байцаагчийн үүд сахиж маргааш нь дахин очиод ажил амьдралынх нь хуваар алдагдчихсан яваа. Гэтэл нэг удаа очиод 2 цаг илүү байсандаа зарим гишүүн шарлахад байгаа бололтой. Улсын ерөнхий прокурор инх хамгааллын хэлснээр өнгөрсөн 2018 он жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд 1041 төслийн материал ирснээс шаардлага хангахгүй гэсэн шалтгаанаар 431 төслийг үлдээжээ. Үлдсэн 431 төслийг дахин шүүж үзээд 134-т зээл олгосон байна. Гэтэл дээрх 4 гишүүнд хамааралтай зээлийн төслүүд бүгд эхний шатандаа хасагдсан байсан байгаа. Тэгэхээр шаардлага хангасан 4 азгүй иргэний төслийг хааж эдгээр төсөл орж ирсэн гэсэн үг ээ. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хотын захиргаа төлбөртэй зогсоолын асуудлаа цэгцэлж чадлагүй өдий хүрчээ. Төлбөртэй зогсоол байгуулах гэж бичиг баримт бүрдүүлснээс шууд төлбөртэй зогсоолыг дур мэдэн байгуулад улсадч орлогын татвар төлөвлөгөө хотоос оноосон торгуулийг төлөөд явах нь зарим бизнес эрхлэгчдэд ашигтай байдаг бололтой. Энэ талаар сурвалжлагыг тунгаахгүй манай хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Ипотекийн 8% зээлийн шин журам хэрэгжих хугацаа иргэдийн дунд хүлээлт үүсгэж байна. Өнгөрсөн онд 2000 орчим мөрөх бага хүүтэй зээлээр байртай болсон бол энэтэй 2019 онд 9000 болж нэмэгдэх мэдээллийг барилга хот байгуулалтын сайд өгч байна. Мөн амны орон сууцнд зээл олгохоор тусгасан нь иргэдийн дунд хүлээлт үүсгэх шалтгаан болоод байна. Харин шин журмын сургаар орон сууцны үнийн өсөлт үйл хөдлөх хөрөнгийн зах зээлд ажиглагдаж эхэлсэн тухай мэдээллээ.
Засгийн газраас баталсан шин журмын хүрээнд ипотекийн зээлийн санхүүжилтийг 500 тэрбумд хүргэж 9,000 иргэн зээлд хамрагдах нөхцөлийг бүрдүүлсэн юм а. Тодруулж хэлбэл сар бүр ипотекийн зээлд хамрагдах иргэдийн тоо 4 дахин нэмэгдэнэ гэсэн үг юм а. Шин журмаар 1-р сараас эхлээд иргэд зээлд хамрагдах байсан ч хизээ хэрэгжих нь тодорхойгүй байдал иргэдийн дунд хүлээлт үүсгэж эхэлжээ. Энэ талаар барилга хот байгуулалтын яамнаас тодруулахад яагаад гэрэн дээр жоохон удаад байна гэхээр мэдээж энэ дээр бол өмнө олгодог байсан схемээ өөрчлөөд улсын төсөв болон Монгол банкны их усрын хүүгийг нь бууруулад тэр хүүгийн зөрүүн дээр арилжааны банкуудыг өөрсдийнх нь их усрыг нь гаргуулад тэгээд ерөнхийдөө зээлийн хүртээ хэмжээг бол 2 дахин нэмэгдүүлэх бол шинэ хувилбарыг боловсруулсан байна. Тэгэхээр мэдээж энэ гэрээний ажил дээр бол тодорхой хэмжээний зайлшгүй бас чухал тусгах асуудлууд байгаа болохоор удаашралтай байна гэж харж байгаа. Ерөнхийдөө бол яг 19 оны ипотекийн зээлийн үйл ажиллагаа одоохондоо бол хуучин схемээр бол олгогдоод явж байна. Ерөнхийдөө цагаан сарын дараанаас эхлээр гэрээ байгуулалтын дараа бол шинэ схемээр олгогдоод эхэлж байна гэж харж байна. Иргэд дэд бүтцэд холбогдох боломжтой өмчилсөн газартаа амны орон сууц барихтаа энэхүү зээлийг авах боломж шин журмаар нэгджээ. Ингэхдээ зөвхөн инженерийн дэд бүтцтэй эрчим хүчний хэмнэлттэй нийт талбай нь 120 м2-аас ихгүй амны орон сууц барихад 60 хүртэлх сая төгрөгийн зээлийг олгох юм. Харин цуслангийн байшин эсвэл дэд бүтэц хүрээгүй гэр хорооллын өрхүүд амны орон сууцны зээлд хамрагдах боломжгүй гэсэн юм а. Шин журманд банкуудыг иргэдийн өргөдлийг хүлээн авахаас үндэслэлгүйгээр татгалзахыг мөн хориглож ипотекийн зээлийн одоо мөрдөгдөж байгаа журманд өмнө нь энэ төрлийн зээлийг авч байсан иргэд дахин зээлд хамрагдах боломж эдэлдэг байснаас нэг иргэн 5 байртай болсон байжээ. Харин шин журмаар үүнийг хориглож өмнө нь ипотекийн зээлд хамрагдаж байгаагүй зээлийн нөхцөлийг хангасан иргэдэд олгохоор болсон байна. Мөн шин журмаар ипотекийн зээлд хамрагдах иргэдийн тоог 4 дахин нэмэгдүүлснээр үйл хөдлөх хөрөнгийн зах зээлд шинэ хуучин орон сууцны үн 10 гаруй хувиар нэмэгдсэн тоо мэдээллийг үндэсний статистикийн хороо гаргажээ. Нийслэлийн засаг даргын захирамжийн дагуу нийслэлийн цэргийн бүртгэлийн ажлыг энэ сарын 4-өөс 21-ний өдрүүдэд засаг захиргааны анхан шатны нэгж буюу хороодын байранд зохион байгуулж байгаа. Өнөөдрийн байдлаараа нийслэлийн хэмжээнд цэргийн бүртгэлийн явц 53% байгаа тухай мэдээллээ. Цэргийн бүртгэл 65 нас хүртэлх бэлтгэл офицерууд 18-аас 50 нас хүртэлх цэргийн үүрэгтэн 50 нас хүртэлх цэрэгт бүртгэлтэй мэрэгжил бүхий эмэгтэйчүүд хамрагдах юм а. Энэ сарын 21-ний өдөр хүртэл дахин 7 хоногийн хугацаа үлдэж байгаа учраас иргэний үүргээ биелүүлж цэргийн бүртгэлд эдэвхтэй хамрагдахыг нийслэлийн цэргийн штабаас уриалж байна. Хэрв цэргийн бүртгэлтэй хамрагдаагүй бол зөрчлийн тухай хуулиар 100 мянган төгрөгөөр торгуулах заалттай байдаг гэнэ. За цэргийн бүртгэлийг иргэдийг зөрчил гэж үзэж байгаа. Энийг зөрчлийн тухай хуулиар шийдвэрлээд зөрчлийн тухай хуулийн дээр иргэдийг бол 100 нэгжтэй тэнцэх хэмжээний нэгжээр буюу 100 мянган төгрөгөөр байгууллага аж ахуйн нэгжийг цэргийн бүртгэл бүртгүүлэх иргэн саад учруулсан. За бүртгүүлгээгүй иргэдийг бол бүртгүүлээгүй бодвол 1 сая хүртэлх хэмжээний төгрөг торгохын хуулийн заалт байгаа. Ийм учраас иргэдийг бас энэ эрхээ эдэлж бас цэргийн бүртгэлтэй бүртгүүлэхийг та бүхэнд бас хүсэж байна. Бүртгэлийг ажлын өдрүүдэд 9-өөс 19 цагийн хооронд, амралтын өдрүүдэд 10-аас 18 цагийн хооронд засаг захиргааны анхан шатны нэгж буюу хороодын байранд зохион байгуулж байна. Өнөөдрийн байдлаар Бакангай дүүргийн цэргийн бүртгэл хамрагдагсад хамгийн идэвхтэй буюу 66% тайгаа бол Баянгол дүүргийн эрц хамгийн муу буюу 46% тай байгаа юм байна. Нийтийн эзэмшлийн зам талбай зөвшөөрлгүй орц гарц хийж төлбөртэй зогсоол хийсэн иргэн болоод аж ахуйн нэгжийг 500-аас 5,000 нэгжээр торгохоор зөрчлийн тухай хуулинд тусгажээ. Гэвч торгуулаад өнгөрдөг зөрчлөө арилгадаггүй байдал томоохон зах худалдааны төвүүдэд түгээмэл байна. Иргэдийн хамгийн ихээр үйлчлүүлдэг хүчит шанхор зах Sunday Plaza шөнийн захын төлбөртэй зогсоол эрхэлж байгаа газар нь нийтийн эзэмшлийн зам талбай боловч аж ахуйн нэгжүүд дур мэдэн орц гарц хийж улмаар цаг тутамд иргэдээс 1000-аас 1500 төгрөг авдагч улсад татвар огт төлдөг байна. Торгуулийн хэмжээ багассан уу? Нийслэлийн мэргэжлийн хэлтийн ерхий газраас 5 хүртэлх сая төгрөгөөр торгосон ч зарим худалдааны төвд нийтийн эзэмшлийн талбайд төлбөртэй зогсоол эрхэлсээр байгаа тухай мэдээллээ. За яг одоо миний ард шөнийн захын одоо төлбөртэй авч зогсоол харагдаж байна. За энэ авч зогсоолын хувьд бол
газар нь нийтийн эзэмшлийн зам талбай. За нийтийн эзэмшлийн зам талбай дээр ямар нэгэн байдлаар төлбөртэй авч зогсоолын үйл ажиллагаа эрхлэж байгаа бол нийслэлийн авто замын хөгжлийн газартаа одоо гэрээ байгуулсны үндсэн дээр энд ийм үйл ажиллагаа явуулж орно. За эсбөгөөс одоо иргэдээс одоо ямар нэгэн төлбөр авч энд одоо төлбөртэй зогсоол ажилуулах одоо хууль эрх зүйн үндэслэл бол байхгүй. За нийслэлийн мэргэжлийн хэлтийн газраас өгж байгаа мэдээллээр шөнийн захын одоо уртлын энэ хэсэг талбайг төлбөртэй зогсоол болгож ашиглаж байгаа нь одоо хууль бус үйлдэл учраас шөнийн захад одоо 5 хүртэлх сая төгрөгийн торгуулийг ногдуулсан байна. За харин одоо шөнийн захын хувьд одоо энд төлбөртэй зогсоолын үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн явуулж байгаа нь хууль бус үйлдэл болж байна. Төлбөртэй зогсоол болгосон шөнийн захын дэрэгдэх 300 орчим метр энэ нийтийн эзэмшлийн зам талбайд гэхэд нэг удаа 70 орчим машин тавих зай бий. Жолооч машинаа зогсоол тавихаар ороход нь тэднээс 1000 төгрөгийн хураамжийг авч байна. Нийслэлийн мэргэжлийн хэлтийн газраас нийтийн эзэмшлийн зам талбайг мөнгө олох зорилгоор ашигласан шөнийн захад 5 сая төгрөгийн торгуул тавьжээ. Шөнийн захч торгуулаа бүрэн барагдуулсан байна. Харин торгуулаа төлсөн ч зөрчлөө өнөөдрийг хүртэл арилгаагүй тул зөрчлийг шийдвэрлүүлэхээр захиргааны иргэн шүүхэд байна. Үүнээс гадна Сандэ Плаза, хүчит шунхар зах, Барс 2 захын автомашины төлбөртэй зогсоол мөн л нийтийн эзэмшлэх. Гэвч захууд хууль бусаар иргэдээс төлбөр хураамж авсаар байна. Угтаа бол нийслэлийн авто замын хөгжлийн газартай төлбөртэй зогсоол эрхлэх гэрээ хийх, эсбөгөөс иргэдээс дур мэдэн мөнгө авч нийтийн эзэмшлийн зам талбайг ашиглаж мөнгө олох эрх иргэн хийгээд аж ахуйн нэгжүүдийн алинд нь ч байхгүй. Иргэд ч энэ төрлийн мэдээлэл дутмаг байгаагаас төлбөргүй зогсоолд төлбөр төлсөр байна. Шууд орж ирээд 1000 төгрөгөө төлөөд орлоо шүү дээ. Хаант зогссон юм нь бол тэгэл машин зогсчлаа бол ер нь бол 1000-аас дээш төгрөг татвар авч штэ. Тэгээд ер нь бол нийтийн эзэмшлийн талбайг бол өн төлбөргүй ашиглах ёстой л гэж ер нь боддгийм штэ. Тэгвэл бол одоо тэгээд байгууллага болгон үүд хадаа хаацсан. Тэгээд ер нь бол нэлээд төвхтөл байна л да. Төлбөрөө төлсөн. Энэ бол шаардлагагүй л дээ. Нийтийн эзэмшлийн газрыг бол эдгээр ингэж юу яаж байгаа. Тэгээд тогтчулж яасан юм байхгүй ингээ бохирцаав. Энийг бол болох хэрэгтэй. Зохих төрийн байгууллагын зөвшөөрлгүйгээр төлбөртэй зогсоолын үйл ажиллагаа эрхэлж байгаа газарт иргэд зогсоолын төлбөр өгөхгүй байх бүрэн эрхтэй гэдгийг энд онцолъё. Тодруулж хэлбэл шөнийн зах Сандэ Плаза, Барс 2 хүчит шунхар захуудын авто зогсоолд иргэд ямар нэг төлбөрийн хураамж төлөлгүй үйлчлүүлэх эрхтэй гэсэн үг юм а. Энэ төрлийн зөвшөөрлийг нийслэлийн авто замын хөгжлийн газраас олгодог байна. Энэ жилийн хувьд нийтийн эзэмшлийн 46 байршилд төлбөртэй зогсоол эрхлэх зөвшөөрлийг иргэн аж ахуйн нэгжүүдэд олгожээ. Харин үүнээс олсон ашигын тодорхой хувь нийслэлийн төсөвт ордог байна. Өнөөдөр эрчим хүчний сай даваа сур мэдээлэл хийж энэ оныг ухаалаг эрчим хүчний жил болгон зарласныг дуулгалаа. Үүнтэй холбогдуулан эрчим хүчний станцуудад дэлхийн нийтийн ашиглаж байгаа ухаалаг системийг нэвтрүүлэх ажлыг шатаараатай суйрлуулах ажлыг эхлүүлж цахилгаан дулааны түгээх станцуудад мэдрэг төхөөрөмжүүд суйрлуулж тавихаар болсон байна. Өнөөдөр станцуудад ажиллаж байгаа аваарын төхөөрөмж нь гэмтэл гарсан буюу дулааны хоолой хагарч задарсны дараа мэдээлдэг байна. Ухаалаг төхөөрөмж болох мэдрэгчийг тавьснаар металлын бүтцэд өөрчлөлт орсон байна гэдгийг урьдчилан мэдэрч, улмаар цаг тухай бүрдэн засаж сайжруулснаар аваар сатал багасах юм. Эхний ээлжинд томоохон цахилгаан станцуудын турбин генераторуудад мэдрэгчийг суйрлуулахаар төлөвлөгөө боловсруулж, компаниудын төлөөлөл удирдах зөвлөлд чиглэл өгөн хөрөнгө мөнгийг нь судалж байгаа юм байна. Өнгөрсөн жилд бас аваар устууд гарсан. Дулааны шугам хоолойнууд бас хагарсан юмнууд гарсан. Тэгвэл мэдрэх төхөөрөмжүүд тавьчих юм бол яг энийг урьдчилаад бидний мэдээлнэ. Түүнийхээ дагуу бид нар арга хэмжээ авдаг болно. За одоогийн байдлаар бол бид нар тийм хэмжээний хөрөнгө шаард нэгдсэн юу бол гараагүй байна. Төлөвлөгөөгөө бол гаргачихсан байж байгаа. Энэ ажил хийгдээд ирэхээр бол одоо тодорхой болно гэдгийг бас хэлэх байна. Консорциум задарсан учраас 5 дахь цахилгаан станцыг барих боломжгүй байдал үүссэн байна. Иймд одоо байгаа цахилгаан станцуудынхаа хүчин чадлыг нэмэгдүүлэн ажиллахаар болсон гэж мэдгдлээ. Импортоор чадлын тарифыг 32,000 төгрөгөөр аваад 9,000 төгрөгөөр аж ахуйн нэгжүүдэд өгч байгаа. 2015 оноос хойш үндсэн тариф өөрчлөгдөгөөс 20 гаруй тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллажээ. Иймд эхний ээлжинд чадлын тарифт өөрчлөлт оруулж, аажмаар хэрэглэгчийн тарифыг хөдөлгөнө гэсэн юм а. Эхний ээлжинд чадлын тарифын асуудал яригдах баг. Өнөөдөр бид импортоор 1 киловатт чадлыг 32,000 төгрөгөөр аваад 9,000 төгрөгөөр төлбөр ажиллагаанд өгч байгаа юм. Чадлын тариф гэдэг бол банк өгчлөг тариф биш. Ороо 17 цагаас 22 цагийн хооронд одоо их ачааллыг багасруулах том механизм хөшүүрэг.
чадлын тариф төлөх асуудал яригдах байхаа. Тэгээд хэрэглэсэн тариф бол ажимдаа одоо хөдлөх тийм асуудал болох байхаа гэж ингэж бид тооцож байгаа. Агаарын бохирлыг бууруулах чиглэлд эрчим хүчний яамнаас нийслэлийн 200 мянган айл өрхөд 4 кВт-ийн цахилгаан халаагуур хэрэглэх боломжийг бүрдүүлэх ажил мөн энэ оны 5 дугаар сарын 1-ээс түүхийн нүүрсийг ахуйн хэрэглээнд ашиглахыг хориглосонтой холбогдуулан сайжруулсан түлшний үйлдвэрийг өнгөрсөн оны сүүлчээр ашиглалтанд оруулжээ. За эхний жилд 200 мянган орчим тонн сайжруулсан түлш үйлдвэрлэн энэ үйлдвэрийг ойрын хугацаанд өргөдгөж жилд 600 мянган тонн сайжруулсан шахмал түлш үйлдвэрлэж эрх үүл гэхэд нөөцөө бүрэн бэлдсэн байхаар ажиллаж байна гэсэн юм а. Эрчим хүчний шөнийн тарифын хөнгөлөлт 2019-оос 2020 оны өвөл хэрэгжээд явах юм байна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа баярлалаа. Монгол улсад арчилсан шинэ үндсэн хууль батлагдсан яг тохиолдуулан үндэсний бүхий барилдаан өчигдөр болж өнгөрлөө. Энэ барилдаанд Монгол улсын арцах хангаа төрүүлж авраг Батсуур үзүүлсэн юм. Харин авраг Батсуурт унсан аймгийн арслан лавгд орж олонний хараанд өртсөн юм а. Тунгадгүй хөтөлбөрөөс мэдээллийг хүлээн авч үзээрэй. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Ерөнхийлөгч Эммануэль Макроны засгийн газрын бодлогыг эсэргүүцсэн шар хантаанцтнуудын жагсаал Францын хотуудад 9 дахь удаага зохион байгуулагдлаа. Өнгөрсөн бэм паригт Парис, Бордо болон Боржо хотуудад болсон жагсаалд 84,000 орчим хүн оролцсон байна. Мөн үүнээс гадна Парис хотын төв дэх 6 давхар байшингийн 1 давхарт байрлах нарийн боовны газар заахын хий дэлбэрсний улмаас 4 хүн нас орж 54 хүн шархажээ. Хүчтэй дэлбэрэлтийн улмаас уг байшингийн ойролцоох барилга байшин болон автомашинууд эвдэрч сүйдсэн байна. Шархагдсан 54 хүний 9-ийнх нь биеийн байдал хүнд байгаа бол нас барсан 4 хүний нэг нь Испани жуулчин, нэг нь уг байшингийн оршин суугч байсан гин. Гал командын газарт хий алдагдж байна гэсэн дуудлагыг өгсөний дараа гал сөнөгчд яаралтай очсон ба дэлбэрэлт тэднийг очсны дараа болж энэ үеэр 2 гал сөнөгч амиа алдсан харамсалтай явдал болжээ. Ослын газарт хөл хорио тогтоон дэлбэрэлт болсон шалтгааныг шалган тогтоох ажлыг эхлүүлсэн байна. Бэм гарагт орон даяар өрнсөн эсэргүүцлийн жагсаалд оролцогчид Макроныг огцорхыг шаардсан байна. Парис хотод жагсагчид хотын ихэнх хэсгээр жагсан өнгөрсөн ба ялалтын хаалган дээр очижээ. Тэдний зарим нь цагдаа нарлуу лонх чулуу шидсэн тул цагдаа нар тэдний эсрэг нулимс асгаруулагч эрзэнэн сум хэрэгэлсэн байна. Цагдаа нар энэ үеэр 150 гаруй хүнийг баривчилжээ. Францын эрх баригчид аюулгүй байдлыг чангадгах шийдвэр гаргасны дагуу Бэм гарагт хууль сахиулах байгууллагын 80,000 орчим албан хаагч дайчлагдсан байна. Тус улсад шатхууны татвар болон бензиний үн нэмэгдүүлэхийг эсэргүүцсэн шар хантаацтнуудын жагсаал өнгөрсөн 11-р сараас эхэлсэн. Эммануэль Макроны засгийн газар шатхууны татварыг өсгөх шийдвэрээ цуцлан хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлэх арга хэмжээ авч байгаагаа 12-р сард мэдэгдсэн боловч түүнээс хойш шар хантаацтнуудын эсэргүүцэл өрнөсөөр байгаа юм а. Өчигдөр Польшийн Гданьск хотын дарга буйны үйл ажиллагаанд оролцож байхдаа хутгалуулан хүнд шархтаж эмнэлэгт хүргэжээ. Тус хотод жилбэр зохион байгуулагддаг эмнэлгүүдийн санд хандив цуглуулах арга хэмжээний үеэр нэгэн этгээд тайзан дээр байсан хотын дарга руу халдсан байна. Хутгалуулан хүн дээр шархадсан 53 настай Павел Адамовичийг эмнэлэгт хүргэн яаралтай мэс засалд оруулжээ. Мэс засал 5 цаг үргэлжилсэн биеийнх нь байдал хүнд байгаа юм байна. Адамович хэвлийн дотор хүнд шархадсан талаар Гданьск хотын ангаах ухааны их сургуулийн дэргэдэх эрүүл мэндийн төвийн захирал Томас Стефаняк мэдэгджээ. 27 настай хутгаар зэвсэглэн дайрсан сэжигтэн этгээдийг баривчлан садуулжээ. Уг этгээд нь ял эдэлж байгаад саяхан шоронгоос сулагдсан байсан байна. Буйны ажиллагаанд олон зуун хүн оролцож байжээ. Гданьск хотын дарга Павел Адамович 1980-ад оны Польшийн ардчлалыг дэмжигч хөдөлгөөнд оролцогч сөргөн намын гишүүн байсан. Тэрээр анх Гданьск хотын даргаар 1998 онд сонгогдсон ба түүнээс хойш 20-од жил уг албыг хашиж байгаа юм байна. Либерал үзэлтэй тэрээр Бэлгийн цөөнхийн эрх ашигыг хамгаалдаг гэдгээрээ алдартай гин. Хотын даргад халдсан явдлыг ерөнхий сайд Матиус Моравицкий зэмлэн буруутгасан байна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Үндсэн хуулийн өдөрт зориулсан хүчит 256 бүхий барилдаан өчигдөр буян тухай цогцол болсон. За энэ барилдааны 4-ийн даваанд улсын авраг Батсуур, Өрхөнгөн аймгийн Арслан лавгд орчтой онолтаарч
давсан ч олонний дургүйцлийг баггүй хүргээд авчээ. Барилдааны үеэр аймгийн арслан лавгд орж бие суллаж шилэн хүзөө буюу ард агзаараа хүчтэй унсан. Энэ нь бүх сонирхогч олон түмэн таалагдаагүй төдийгүй улсын авраг Батсуурыг аархаж ёс зүйгээ барилдсан гэх шүүмжлэлийг дагуулж байна. Харин аймгийн арслан лавгд орж миний бие зүгээр барилдааны үеэр бие сулснаас хүзүүгээрээ эвгүй унсан. Эрентхэн зураг авахулах гэ нэмлэг дээр явж байна. Тэрнээс биш Батсуур аврагтаа янз бүрийн асуудал болоогүй гэв. Гэвч Батсуур авраг залуу бүхийг бэртэл авч болох үс байдлаар унагсан юм. Нуруу нугсандаа бэртэл гэмтэл авах, амь насанд нь аюул учрах хэмжээнд аюултай мэх хийсэн гэдэгт олон хүн санал нийлж байгаа юм байна. Батсуур аврагт өвдөг шороодсон залуу бүх лавгд орж нь 1998 онд төрсөн. 2015 онд Өвөрхангай аймгийн Баяр наадамд аймгийн харцаг бунт хорлоор 8 давн төрүүлж аймгийн арслан цод хүртэж байжээ. Тэрбээр шинэ үндсэн хууль батлагдсны 27 жилийн ойн барилдаанд 1-ийн даваанд аймгийн харцаг Инхбаатар, 2-ийн даваанд аймгийн арслан Сүхбат, 3-ийн даваанд улсын начин Гантуулгыг өвдөг шороодуулан барилдав. Энэ барилдаанд Монгол улсын харцаг Орхихийн хангаа 8 давн төрүүлж, Уус аймгийн Ховцомын харайд Монгол улсын авраг Намсраж авийн Батсуур үзүүрэлсэн. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн даваагаргийн дугаартаа харалт хандуулсан та бүхэнд баярлалаа. Шинэ 7 хоногийн та бүхний ажил үйлсэд амжилт хүсье. Одоо үргэлжлүүлэн цагаан орон мэдээлэл хүлээн авч үзнэ.